Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Та бүхэндээ баяр наадмын мэнд хүргье. Өнөөдрийн манай дугаар та бүхэндээ одоо сайхан сэтгэлийн үг илгээхээр, за амьдралын сайхан туршлагаан ярихаар хүн ер нь хорвоо ертөнцийн хааж амьдрсан, яаж амьдралаа авч болдсон бэ? Тэр тусмаа Монгол хүн ямар цог хиймэртэй амьдарч болдсон бэ гэдгийг харуулах зорилготойгоор нэгэн сайхан эрхэм зочныг урин ирсэн байгаа билээ. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За одоо зочны аль биесээр танилцуулъя. Ингээд Монгол Улсын анагаахын хүрээлэнгийн клиникийн профессор, Оросын холбооны улсын өрөнд орны их сургуулийн анагаахын дээд сургуулийн профессор, Бэхбатын метод орж гэнэ сайхан эмч эрдэмтэн хүнийг одоо урин залсандаа маш их баяртай байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Наадамчин олондоо баярын мэнд хүргэж эхлэх байна да. За баярлалаа. Энэ ТV 10 телевизэн сувгаар өнөөдөр Монгол түмэнд ярилцлага завшаан тохиолдсон явдлыг далимдуулан ардын хувьсгалын 98 жилийн он баярын мэндчилгээг дэвшүүлж одоо Монголын ард түмэнд сайн сайхан бүхнийг хүсэж байгааг нь хүлээж авна. За та бас одоо гадаад олон жил болсон Монголдо бас тэр олон ирээд ээж амжидаггүй тий. Гэхдээ одоо өөрийнхөө өв соёл уламжлалаа алдахгүйгээр тэр тусмаа одоо анагаахын дээд сургууль төгссөн энэ мэргэжлээ бас уламжлал чиглэлээр бас нэлээд хүүлж ажиллаж байгаа гэдгийг ажиллаж исэн гэдгийг бас сонсч байсан юм байна. Яхаа эхлээд бид нар яриагаа эхлэхдээ таны удам судраас эхлэе гэж бодлоо. Та өөрийнхөө сайхан гарал үүсэл удам судраа аваг одоо нэрээ сайн танилцуулаад эхлэх үү. За миний нэрийг одоо манай Монгол ёс жиргээ бол Бэхбат овогтой Мятав дорж гэдэг ба Дорнот аймгийн Булгун суманд одоо малчин ардын гэртэл төрсэн малчны хүүхэд 1967 онд 10 дугаар ангийг төгсөж тэр онд Улаанбаатар хотод ирж анагаах ухааны дээд сургууль суралцаад 1972 онд анагаах ухааны дээд сургуулийг за тэр үедээ бас улаан дипломтой төгсөж байлаа. Тэгээд Дорнот аймгийн Матад суманд 1 жил ажилласан. Дараа нь Улаанбаатар хотод ирж 3 дугаар амарч газарт олон жил ажиллаад тэгээд 1999 онд одоо байдал, амьдрал янз бүрийн шалтгаанаар гадаад оронд гарснаас хойш хүний нутаг, гүний газарт 30-аад жил ажиллаж амьдарч ирлээ. За одоо ч гэсэн одоо сайхан якутад амьдарч байгаа ш тийм ээ. Бид нар сая одоо энэ 6 сарын 29-ээс 30-ны хооронд болсон одоо сайхан якутын гайхалтай үндэсний төв соёл одоо манай Монголоор наадамтай адилхан эсэх телемонта 2019 гэсэн наадмыг сайхан үзлээ. За энэний хажуугаар бас бид одоо маш сайхан ажил төрлийн холбоо зохион байгуулах одоо эрдэмтдтэй уулзахад та маш өндөр нөлөө үзүүллээ. Бидний одоо хамтран ажилласан хүмүүсийн маань ажил хэрэг зориг бидний монголчуудаа үнэхээр тэнд байдаг Монгол якуттай тийм ээ ямар холбоотой юм бэ? Сайхан якутын онцлог нь юу юм бэ гэдгийг одоо мэдээж энэ түүхэн завшааныг олгож өгсөн танд маш их баяртай байгаа хэлэх таатай байна. За тэгээд мөн одоо тэнд болсон бидний одоо сайхан үйл ажиллагааны тухай ер нь зарим нүдээр бид нар орчуулгын зарим ойлгохгүй байсан тийм ээ. Яг нөгөө сайхан якут хэлчихмээс өөрөө идэм билээ. Яг орсоор ярихаар сүүлийн үед бид орсоор нэг ярьж чадахгүй болсон байж сонсоод байгаа болохоос ингээд та бол бидэнд маш том гүүр болж өгсөн. Тэгээд бид нар бас тэр аян замынхаа тэмдэглэл хэлбэртэйгээр бас давхар энэ зүйлийг бэлдэж байгаа болохоор та бидний тэнд болсон одоо сайхан уулзалтууд тэр одоо ясанчлалын ижил төстэй талууд тийм үү ондоо өөр байгаа асуудлууд за Монгол гэдэг одоо энэ үндэс ухсаатай юугаараа адил төстэй байгаа юм бэ гэдгийг бас нэлээд нотол судлах баримтжуулах үүднээс одоо ажилласан байгаа ш тийм ээ. Суу ухааны Монгол академийн ерөнхийлөгч физикийн ухааны доктор Батутхан ирэх тул зарим хүмүүстэй уулзах, тэр хүний ажилд туслах, ийм туслалцаа үзүүлнэ гэсний дагууд би Якутын зарим шинжилгээ судалгааны институт, тэр Якутын ёс зүй, жайгийн төв зэрэг газруудтай зохисоор ярилцаж энэ улсуудыг тэд нөхдүүд энэ улсуудыг хүлээн авч бид бас ярилцсан. Энэ ярилцлага бол нэлээд ашигтай боллоо гэж Батутхан дүгнэж хэлж байсан.
Тэгээд тэр бидний тэр яриа хийж байгаа тэр одоо хэл шинжилгээний акт юм байгаа шүү дээ хүрээлэн тий. Тэднийхэн болоор одоо Монгол ухсаатаа биднэртэй юугаараа ижил төстэй юм бэ? Яагаад одоо заавал гэдэг Монголтой адилхан тэнгэр бөөм өргөлтөө байгаа гэдэг тэнгэрийн шүтдийн ч гэдэм үү тий. А яг Монгол ген цус байна уу? Нөгөө хөх толгой байна уу гэж ярихад бас их сонин хариултууд өгчээсэн шүү дээ. Тийм тентхийн одоо гуманитарны институтын доктор профессорууд бол манай Монголтой холбоотой, манай Монголын талаар сонирхож олон асуулт тавьсны зэрэгцээ. Манай энэ сая төрж байгаа нялх хүүхдүүдэд хөгтөл бүүсдэх тухай асуулт гарч Якутийн одоо сая төрж байгаа хүүхдүүдэд мөн тодорхой хэмжээний хөгтөлбүүд үүсээд тодорхой хэмжээний дараа алга болдог тухай ярьж байсан бөгөөд тэд өөрсдийнхэн гарал үүслийг түрх гаралтай гэж үздэг боловч сүүлийн үед одоо якут хэлний 30-40% нь Монголын одоо зарим хэлнүүдтэй одоо уялдаж адилхан байна. Жишээлх юм бол хав, хар, зүрхээ гэх мэт үгнүүд ижлэх. Энэ хаанаас гарч ирвэ гэдэг дээр тэд судалгаа хийсний үндсэнд 5 дугаар зууны үед монголчууд якутын газар нутагт ажиллаж амьдарч байсан гэсэн дүгнэлтийг хийсэн. Энэ нь бол түүхийн зарим баримтчдгээс үзэхэд Уйгур монголчууд 5 дугаар зууны үед тэнд амьдарч байсан гэсэн зарим тэмдэглэлүүд олддог. Энэтэй төхөж очиж байгаа учраас энэ зарим хэлнүүд их хэмжээгээр давхцаж адилхан байдаг бололтой. Тэгээд тэд ярьж байсандаа 15-аас 16 онд Якут Монголын одоо хамтарсан тайлбар толыг Монголын эрдэмтдтэй хамтарч хийж байгаа өгөөд 16 тэвэлтэнд гаргана 80,000 үгний одоо их усүрээс нь тайлбарлсан тийм тол бичиг хийж байгаа гэж ярьж байсан. Тэгээд тэр бас ингэсэн шүү дээ. Хэлнийхээ хувьд бол 30-аас 40% нь монгол хэлтэй төстэй. Гэсэн хэрнээ одоо цус гений хувьд гэвэл бүр 70% нь монгол хүнтэй төстэй монголч уу гэж ярьсан тий. Тиймэрхүү яриа урилж байсан. Гэхдээ тэд бол генийн судалгааг бид сайн мэдэхгүй. Яагаад гэвэл бид хэл зүй этнографийн талаас нь судалдаг учраас генийн одоо тэр эрдэмтдтэй тухайлан уулзаж ярилцах бол зөв болов уу гэсэн ийм зөвлөмж өгч байсан. Тэгээд одоо энэ Якутд ийм галын шүтэнтэй тийм ээ тэнгэр шүтдэг бас их өрөвцөн байлээ шүү дээ. За энэ нэг ийм өчтэй юм байдаг юм байна. Тэнгэрийн ства. Тэнгэр гэдэг нь бол одоо орсууд тэнгэр гэж ярьдаг. Турк гаралтай 1-2 дугаар зууны үед Туркээс гарч ирсэн энэ тэнгэрийн ставгийн шашныг манай монголчууд одоо 11-12 дугаар зууны үед маш өргөн хэмжээнд хөхмөн тэнгэрийн хууль гэдэг хэмжээнд хүртэл өргөмжлөн хэрэглэж ирсэн юм байна. Тэгээд энэ хүний яриаг хэлийг би тэр Якутын эрдэмтэд чадхаараа орчуулж байхад одоо хөхмөн тэнгэрийн хууль бол одоо энэ хоосны онол квантын онолоор тайлбарлагдаж батлагдаж байгаа юм аа. Тухайлах юм бол энэ хүн, мал, амтан, халбар, сэрэ, аяга эд бол одоо бодит ертөнцийн одоо скажон одоо юу гэж хэлхий гажуу хувилбар юм. Тийм учраас энэ юмс бол одоо мөнх биш. Тэгвэл огторгуу гүн тийшээг одоо бит бус зүйл өөрөөр хэлэх юм бол байна гэж бодох юм бол байж л байхгүй гэж бодох юм бол байхгүй. Дэх нь үед бол философийн биеийн онолтой ойролцоогоор ингээд одоо бүр гүн тийшээгээд бол ер нь юу гэж хэлэх юм дэ огторгуун асар уудамд бол энэ бит бус зүйл бол авчихсан. Энэ тийм учраас хөхмөн тэнгэр маань бит юм. Газар шороо түүн дээр амьдарч оршиж байгаа зүйлүүд бол одоо мөнх бус юм а гэсэн ийм утгыг хэлж энэ мөнх тэнгэрийн хууль нь одоо тэр хоосны онол нагаржунаагийн хоосны онол болон квантын онолоор тайлбарлагдж байгааг одоо физикийн ухааны үүднээс нэлээд нарийн ярьж өгсөн. Тэгээд бидний уулзсан эрдэмтэд бол одоо өөрсдийн чиглэлийн мэргэжлийн биш боловч маш анхааралтай сонсож хариу ярилцлага хийж байсан юм а. Тэгээ эндээс үүдхэд бол манай
хөх мөнгө тэнгэрийн онлоор дамжуулж Монголын одоо эрдэмтэд, судлаачид 10 гаруй хүн цаг заваан гаргаад Якут улсад очиж бас нэлээд тийм эрдэмшлэгийн одоо том хүрээлэнгүүдийн төвшөнд уулзалт хийж Якутын ёс жайгийн төвд одоо өргөл юу гэж хэлдэг ёс заншлын одоо хэрхэн ёс заншлаа хадгалж авч өгсөн бэ гэдгийг харуулсан тийм одоо уулзалтуудыг хийсэн. Энэ дээр бол та нар бодож болох юм да. Би одоо 30-аад жил ингээд хүний хэл дээр яриад тэр хүний газар байх чинь одоо монголчууд хоорондоо ярихгүй шүү дээ. Тийм учраас яг ингээд монгол хэлээрээ албан ёсны ярилцлага өгөх явдалд бол нэлээд одоо тийм эвгүй тийм хацах байгийн юм гарч ирж байна. Энэ бол уучлаарай, энийг бол харин ч та бас одоо 30 гаруй жил гадаадд ажиллаад ингэсэн гэхэд харин монгол хэл маань ерөөсөө мартаагүй ямар ч тийм акцентгүйгээр сайхан ярьж орос монголоор шууд ингээд орчуулж ярьж байгаа ч бас сайхан байсан л та. Энэ бас монгол хүн өөрийнхөө одоо их хэлээ яаж сайхан хадгалж авч үлдэж байгааг бас нэг илэрдэг гэж би бас танаар хэлсэн. Ингэж боддгийн. Зарим улсууд одоо Оросын холбооны улсад ч юм уу өөр газар нэг 5-аас 10 жил болчиход хурч ирээд бол их акценттэй ярьж байгаа сонсогддог. Тэгэхээр өсгөөс сурсан монгол хэл өвлөж болшгүй оюуны соёл гэдэг энэ хэл маань акцентгүй ярьж болно. 30 жил болоход би одоо акцентгүй ярина. За зүгээр акцент гаргаад Гол, Тайван гэдэг ингээд яриад байх юм бол бас болно. Тийм учраас нэг ийм санаж явдаг юм. Эренчин Бимбаяу гэж эрдэмтэн миний залуу үед бас их цуутай байсан. Тэгээд нэг залуу Оросд сурч ирээд би одоо Оросд сураад ирлээ. Бимбаяугаа. Одоо би ер нь нэлээд мэдээд ирлээ гэдэг ингээд болохоор нь за миний дүү ах та нэг чимх давс атга гурил өгчгөөч гэж хэлдэ гэсэн чинь нэг залуу нь орчуулж чадаагүй юм лээ. Тэгэхээр чийш нь Оросоос чимх давс атга гурилгүй ирсэн шивдэ гэх бичлэнгээр яриануд байдаг. Бас нэг яриа байдгийг одоо хойнд сур 5-6 жил сурч ирчгээ түүн аавда аваа энэ хотонд бөөрөнхий цагааныг чинь юу гэдэг вүлээ гэхээр эцэг нь хариулж байсан гэж хотоо мартаагүй хонио мартаа юу да гэж. Тийм болохоор манай монголчууд хүний газар олноороо олон жилээр одоо миний хувьд бол 30 жил ингээд амьдарч ажиллаж ингээд одоо өсгөөс турсан монгол хэлээс хэлж мартдаггүй юм соёл заншил одоо энийг бүх юм бол үргэлж дагаж биширч хөх мөнгөн тэнгэртээ одоо залбирч явдаг юм да. За тэгэхээр зөв энэ сайхан одоо бас сурвалжтай, мэдвэртэй бид нар болоод их олон ишээ тийшээ гадаад дотоод руу сайхан явж байна. Их юм үзэж харж байна. А гэвч өөрийнхөө үндсэн соёлоо яаж өвлж авч үлдэх ёстой юм бид монгол хүн гэдгийг яаж барахаж хадгалж авч явах ёстой юм бэ гэдэг дээр бас бодоочтой санаачтай сайхан бас өвлгөө байна тийм ээ. Бас тэгэхээр зэрэг та ингээд сайхан якут ингээд ажиллахдаа зүгээр нэг ажиллаагүй. Их сургуульд нь багшилж байсан, бүр их сургуулийн профессор болсон, Оросын холбооны улсын иргэн болсон, тийм ээ. Мөн тэнд одоо амьдралд нь байж нэгтэр хүүхдтэйгээ сайхан ингээд амьдрал таны гэр бүлийнхэн хүн бас мөн одоо эрдэмтэн доктор хүн байж байна. Тэгээ та хоёр яаж яваад бас энэ сайхан бүсгүйтэй гэр бүл болох зам мөр нийлэх болов? Яагаад та хоёр сайхан якут очих болоо гэдэг сонирхолтой санагдлаа. За би бол 1990 онд бол Польш улсад гарч эмчин ажлыг тэнд нэг 4-5 жил хийсэн байгаа юм. Гэхдээ миний гэрээ дуусаагүй байсан. Тэгээд тэр Польш нэг сайхан газар ч өвөл болохгүй, өвлийн малгай өмсөхгүй, дулаахан ийм газараас яваад 1995 онд одоо Якут улсад очиод өнөө хүртэл би тэндээ үлдэд тогтсон байгаа. Тэгээ Якутд бол өвөл нь болохоор 50 градус, 51 градус хүрдэг. Ийм хүйтэрсэн үедээ бол одоо ер нь нэлээд жиндүүлэндээ. За тэгээд зарим үед л тэр манан даттгийн хүйтний манан, утааны биш шүү манай Улаанбаатар хүйтний манан. Хүйтний манан татсан үедээ бол барьсан савааны үзүүр үнэхээр харагдахгүй тийм манан татдаг. Холоос одоо ирж машины гэрэл бол их ойртож ирж харагддаг. Тийм учраас тэр газар очиод тогтсон, тэнд амьдэрсэн би одоо өөрийгөө тайлбарлаж чаддгүй. Ер нь бол энэ Якут үндэстний заншил, байгаль, тэр амьдралын хэм маяг
Энэ нь бол манай монголчуудтай их төстэй учраас за тэгээд түүнээс гадна тэр Якутын байгаль газар нутаг гэдэг бол хүнийг өөртөө их татдаг тийм газар байна гэж би дотроо бодож явдаг юм да. Тэгээд одоо бас Якут маань бас одоо хүүтэн тэр нөгөө өмсдөг хувцсны хувьд гонцлогтой. Ямар санда бас зарим монгол хүмүүс тэнд амьдард юм биш үү? Тэгээ нөгөө цуцаа хувцтай Монголд ирсэн чинь яасан гэдэг та ярьж байна. Надад нэг одоо 5-6 жилийн өмнө та нөхөд битэх байх энэ халдвартын больницын дарга Сүхэ гэж байсан. 10 жилийн ч өмнө. Түүний найз нь Якутад амьдарч байгаад Якутаас амралтаараа ирсэн юм байна. Тэгээд одоо тэр Сүхэ эмчийн ярьж байгаагаар миний төсөөснөр тэр хүн бол Якутын дээд зэргийн гоё хувцас, дээд зэргийн үнэтэй хувцсыг өмсөд ирсэн байна. Гэтэл манай монголчууд нүдээр харахад ингэж харагдсан. Нөхөөс болсон тийм илгэн дээлтэй энэ тэндээ ингээд нөхчихсөн. За тэгээд хөдсөн бойтгтой явж байна лээ гэж. Тэгэхээр энд бол одоо манай монголчууд мэддэг болоод аваад байгаа шүү дээ. Сая гаруй төгрөгөөр одоо үнэтэй гэдэг ингээд авчимсад тийм буталтай тэгээд үндэсний одоо тэр дулаахан хувцастай ирсэн манай монголчуудын нүдэнд бас тэгж харагддаг. Тэгэхээр эндээс юу хэлэх гэж байна гэхээр үндэсний соёл, үндэсний хувцас, үндэсний ёс жаяг бас таардаггүй. Зарим талаараа адил төстэй зүйл байдаг боловч зарим талаараа асар их зөрдөг юм байна да гэж би бодож байсан. Тийм явдал тохиолдож байсан. Та тэгээд одоо Якутын олон жил амьдрахтаа бас Якут үндэсний хувцсыг өмсөж байв. Монгол үндэснийхээ хувцсыг хэр өмсдгийг танд яг тэр хувцсуудаа өмсөх боломж гардаггүй. Энэ их энгийн юм билээ таач яа. Тий одоо би бол ер нь тэгээд одоо бидний үеийн хэн бол 90-ад оны 70-ад оны 80-ад оны улсууд чинь социализмаар хүмүүжчихсэн. Тэгээд Орос хувцс өмсөө суртсан бодохтой одоо тэр хүний одоо тэр гоёл чимгэлийг ч өмсдөггүй, Монголынхоо гоёл чимгэлийг ч өмсдөггүй, харин тэр үнэтэй тэр нэг автор унхайсан усаан малгайг бол аргагүй хэрхэн амьдралын ихээр үргэлж өмсдөг. Анхаарал бол ийм малгай яаж өмсөн дөө гэж бодож байсан. Тэгтэл одоо тэр шиг сайхан малгай хувцс алга болчихж байгаа юм. Тэгэхээр одоо бас Якут тал руу уусч байгаа юм болов. Тэгээ хүний газар амьдарч ажиллаж байгаа хөдөл одоо би гэр бүл маань Якут, тал нь Монгол, тал нь Якут. Охин маань одоо 24-5 хүрч байна. Якутын өрн дорны их сургуулийн эдийн засгийг төгсөөд дараа нь магистрийн одоо шатыг дамжааг төгсөөд одоо Якутын нэгэн том даатгалын компанид хэлтсийн дарга хийж байгаа. Тэгэхээр дээр нь амьдрал бол тэгээд би Монголд ирдэг, Монголд дуртай. Тэгэхээр заримдаа 5 хоноо, заримдаа 14 хоноод ингээд буцах шаардлага гардаг. Ягаад гэвэл эргээд татагддаг. Тэгэхээр нөгөө хаана гэр байна, хаана хүүхэд байна, хаана гэр бүлийн хүн байна тийшээгээ бол татагддаг юм байна лээ. Ийм учраас тэр түрүү яриадглаа энэ гадаадын бичиг баримттай гэж. Энэ хүний газарт амьдрахад тэр хүний нутгийн бичиг баримтгүйгээр та бол ер нь хэнч биш. Тийм учраас амьдралын аргагүй хэрхэнд би 95-6 оны үед тэр Оросын холбооны иргэн болох гэж явсан байгаа юм. Тэр үед бас нэлээд олон улсууд эмчилж ингэж явсан учраас тэр орлого сайд нь уулзаад та одоо яах гэж иргэн болох гэдэг байгаа. Тэгээд энэ одоо хүний иргэн болоод яах вэ? За яах вэ? Та болох гэдэг бол би зөвшөөрье гэдэг энэ Москвагаас ирсэн бичгийнхэн хариу өгөөд намайг зөвшөөрсөн юм байна. Тэгээ гэртээ ирээд бас нэг цуслангийн байр үе тэрэндээ очиж сууж ирсэн чинь нэг л сэтгэл эвгүй болдго юм байна лээ. Одоо эх орноосоо ингээд урууж байгаа ч юм шиг, явж байгаа ч юм шиг. Тэгэхээр нүдээс хойш бусад давхиж шишээд би ерөөсө болио. Тэр Якут Оросын иргэн болохоо боллоо гэсэн. За тэрэн дээр байлгүйгээд буцаагаад энэ архив татгалгаа хийгээд өгч гэсэн. Тэгээ дараа жил нь би тэр одоо хүний нутагт амьдрахад видна жительство гэж юм байна шүү дээ. Тэгэхээр тэр видна жительство хугацаа дуусаагүй. Гэтэл Оросд бол сүлд нь өөрчлөгдөд 2 толгойтой бүргэдгүй болчихсон. Миний видна жительствогийн сүлд нь хуучнаараа байсан. Тэгтэл надтай хамт явсан одоо Якутийнхан бүгд мэднэ монголч, ятгч, хөгжимчин, балдар жигчдэрийг авгаа хүүхдүүд нь уулуулад хил дээр буулгаад буцаагаад Монгол руу хөгөөд оруулчихсан. Ягаад гэвэл хуучин сүлдтэй бичвэртэй явж байна гэдэг.
Тэгээд дараад нь орсон элчин дээр очсон чинь энэ манай буруу, та бол явах ёстой гэд би сэж өгөө тэгээд үн мөнгө авалгүй тэгээ гаргасан юм. Тэгмэртээ нөө очингуудаа за би ер нь одоо болохгүй нэ. Би ер нь Оросын иргэн болдгийн байгаа гэдэг нөгөө гадаадын иргэдийн үйлчлэх газар дээр яваадсэн чинь манайд хууль өөрчлөгдсөө. Та одоо шинээр материалаа бүрдүүл нодлон жил танаас хойш ингээд шинэ хууль гарцсан ш. Тэгэхээр би одоо асууж байна. Гэхдээ танаа орлогч цай тэр үе ингээд хуучнаар ингээ болгочихгүй бол яахав гэсэн чинь бид яаж мэдвэхтэй одоо сайд л мэдэн шүү дээ. Тэгэхээр нөгөө сайд дээр яваад очсон чинь за яг тэр материалын олоод энэ хүнийг иргэний үнэлэх өгчих гэдэг. Ингээд иргэний үнэлэх өгчдөг юм байна. Тэгтэл энд чинь нэг юм байсан. Миний охин метавдорж явахтай. Би бол Бэхбат авахтай. Тэгэхээр Оросд бол 2 аваг заавал тохирч байж хүү ав болдог. Тэгээд 2 өөр авахтай явж байтал над одоо Оросын паспорт өгтөө Бэхбат авахтай метавдорж гээд өгчихгүй юу. Тэгэхээр би тэгж байгаа. Энэ миний эцгийн нэр. Одоо эцгийн нэр гэхээр Оросоор бол очтой болчдөг. Тэгсэн та нэг англи хэл дээрээсээ орчуулад нотариудаар батлуулаад аваад ирэхлээр батлуулаад авчаад өгсөж метавдорж Бэхбат гээд овог байхгүй хийгээд гэсэн. Овоггүй паспорттай гадаадд хүн болвол одоо энэ 2-3 жил амьдэрсэн. Ерөөсө хүн бүгд гайхад овог байхгүй хүн гэж ер нь дэлхийд байдаг юм аа гэдэг. Хамгийн сүүлд нь Шенгений виз авахгүй явах гэсэн чинь та овогтой болж тэр виза авдаа гэд хариу өгöd намайг явуулав. Тэгэхээр нэргээд Якутын тэр байгууллага тандаж явж байж өөртөө метавдорж гэж авах хийсэн. Одоо охинтойгоо ижлэх авахтай болох гэж. Тэгээд эцгийн нэр бэхтэр ийм сонин явдлууд хүний нутагт амьдрахад гардгийн бичиг баримтгад үйлдэл ер нь маш нарийн зүйл байдаг юм байна гэж мах ясандаа тултал ойлгосон. Нам монголчууд ч тоохгүй шүү дээ. Паспорт бол паспорт. Тэрэн дээр буруу нэртэй ч вэ, зөв нэртэй ч вэ, сүүлийн үед л чангараа үстэй. Паспорт бичиг баримт гэснээс одоо ингээд үсгийн зөрөө гарахад хүртэл одоо өөр болчиход шүү дээ тий. Ганцхан үсэг Е2 зөрөхөд л одоо Оросд бол тэгээд та энэ биш байна л гэж шүү дээ. Тийм учраас бол маш нарийн. За тэгээд хүний нутагт ажиллаж амьдарч байхад жаргал зовлон бас хүн тохиолдож шүү дээ. Сайхан хөгжилтэй юм юу байв? Одоо бас хүнд хэцүү яг юу байв? Тэгээд бас хэцүү үед байдаг юм аа. Энд ч одоо ингээд хүний нутагт амьдарч байхад нөгөө улсууд маань тэгэн шүү дээ. Зарим нь л нийлдэл нэг муу ядуу Монгол ирсэн тэгээд одоо энд одоо бүр ингээд одоо хөлжчихээд одоо биднийг одоо орон байртай бол чадаагүй хүртэл одоо орон байртай болсон юу юм гэдэг. Тэгээд нэг тэр байгууллагынхаа нэг ойгоор нэг цаавуугаа суужсэн чинь нэг нөхөр тэгээд болдгоо. Тэгэхээр нөгөөдхий шин барьж аваад ингээд намхавтарч юм байсан. Ингээ болноор одоо нэг Чингис хааны үеийн цэргүүс нөгөөдхий чулууччихсан чинь тэрнээс хойш тэр нөхөр над 10-аад хоног 2 шаттаар намайг харуул тэр нөгөө шатаар нөхөстө тэгднийг явж тиймэрхүү юм болдгийн. Тэгээд тэглээг энэ хайхтар зодолдоод сүйдлээд байхгүй л да. Цаашаа явбал тэгэл шоронд орчих шүү дээ. Тэ. Сайхан тохиолдлуудаас юу вэ? Та ч одоо энэ Якутийнхаа анагаахын их сургууль чи 2009 оноос 2007 он хүртэл бас багшилж байсан тийм ээ. Дараа нь бас одоо профессор болсон. Тэр сайхан тохиолдлууд бол яг хуу конкурсээр ингээд анагаахын дэд сургууль багшлана гэд одоо конкурс авдаг юм байна. Тэгэхээр би хэлсэлдэ. За би ер нь болио. Танай чинь бол тэр намайг сонгоод конкурсээр багсаар авчих юм гэж ямар юм байх вэ? Ер нь яхан айц сүц төрж байна. Энэ эрдэмтдийн хурал зөвлөгөөнийг би давж гарахгүй байж магадгүй ер нь болио гэсэн чи өө яаж болдгийг те та ямар ч байсан тэр конкурст ор гэд. Тэгээд тэр эрдмийн зөвлөлийн хурлаар орж конкурсаар орж явахад би тэдэнд хэлж ирсэн. Би энд танай засгийн газрын ордонд ороход бол надад их амархан байдаг. Гэтэл танай энэ эрдмийн зөвлөлийн хурлаар орох энэ анагаах ухааны дэд сургуульд багшлах гэдэг бол ер нь давж орохгүй даваа байдаг юм байна гэж хэлж ирсэн. Тэгээ яг битсэн бүтээл энэ юмнуудыг үзээд тэгээ нууцхан тураахад 18 хүний 3 татгал 15 нь зөвшөөрлөгч ингэж анагаах ухааны дэд сургуульд багшлах эрх олж авч байсан юм. Тэгээд эхлээд доцент гэж явж байгаа сүүлдээ профессор хэдл бол цалин нэлээ нэмэгдэж бас хүний газар хүний зэрэгтэй амьдрах боломжтой болж байсандаа бас баярлаж байсан. Түүнээс гадна одоо нас өндөр болоод 60 хэд түрээ дэр 60 хүртлүү 55 тач байлуу тэтгэвэр тогтоож өгөхөд бол би бас
гайхаж байсан. Би одоо Монголдо бүх насаараа ажиллаж хаад энэ хүний газар нэг 15 жил ажиллаад ингээд энэ улсын авч байгаа хэмжээний бас ч нэлээд дутхааргүй тэтгэр авч байгаа энэ бас харж үздэг юм байна да гэж ингэж дотроо бас их таашааж бодож байсан. Иймэрхүү зүйлүүд байдаг. Тэгээд жаргал зовлон янз янзын юм тохиолдсон шүү дээ. Хүний газар өвдөн. За тэгээд нэг юм тэмдэглэж хэлэхэд би тэнд тэр зүрх бас өвдөд ингээд Якутын одоо эмнэлгийн төвд нь эмчлүүлж зарим нэг жижиг хагалгаа хийлгэж энэ төр байлаа л да. Тэгэл сая ирээд замдаа жаахан өвөрхөд байхлаар энэ танад байдаг доктор профессор Эл Жамбалжов гэж байдаг. Одоо миний үеийн хүн дээ. Тэрний тусламжтайгаар 3 дугаар эмнэлэгт үзүүллээ. Тэгэхэд л хоёр жоохон залуу нэг бат ундрал нөгөөх нь хэн гэж Батнаран гэж хоёр жижигхэн нэг эмэгтэй нэг эрэгтэй үзсэн. Гэтэл тэдний мэдлэг одоо миний хэмжүүрээр хэмжихэд Якутын профессоруудын төвшөнд мэдэж байна. Энэ бол надад их бахархалтай санагдсан. Дараад нь одоо тэр танай зүрх судасны зөвлөх хувийн эмнэлэг дээр үзлэг хийж байсан. Энэ Бумасана гэж эмнэлгийн ерөнхий эмч байсан. Тэр хүмүүний мэдлэг тэр зүгээр ямар ч аппаратгүй үзээд хэлж байсан юм нь сүүлд нь тэр зүрхний аппаратын бичлэгтэй одоо тэр эмчнэрийн дүгнэлттэй яв цав таарч байсан. Эндээс үзэхэд манай Монгол эрдэмтэд бол ер нь асар өндөр төвшөнд багаж хэрэглэн бол асар өндөр төвшөнд хүрчихсэн байна гэдгийг бол заавал тэмдэглэж хэлмээр санагдлаа. Үнэхээр одоо ер нь өндөр төвшөнд хүрчээ. Зүрх судасны хувьд. Тэгэхээр одоо бас манайхан чинь гадаад руу яваад одоо манай Монгол хэмжээс болохгүй байна гэж мөнгө зараад дахиад байдаг. Сүүлдээ аргаа ороод Монголдоо ирж гин гэд янз бүрийн юмнууд бас байж. Тэгэхээр бас одоо мэдлэгтэй чадaltaй сайхан хэмжээрээс түших. За би энд танд ганцхан жишээ хэлье. Жишээлх юм бол 2000 оны үед Эрхүү хотод Аракиг эмчилдэг бие түрийд гэдэг юм гарчээ. Гэдэл манайхан хуйлраад тэндээс нь очиад одоо олон мянган төгрөгөөр худалдаж аваад сүүлдээ тэр бариадууд нь энэ бие түрүүдийг бол мэдрэлийн ядаргаан төртөл ууж болно гэд ингээд зараад эхэлсэн. Гэтэл манайд Үлчүү 18 гэдэг 18 нарилгатай мөнгөн усыг номготгсон хүхрээр номготгсон энэ эмийг эхний хоёр мөнгө ус хүхэр хоёрыг авчаа одоо хүхрээр мөнгө усыг номготгочоод бие түрийд гэж нэрлээд манайханд өгөөд эхэлсэн. Манайхан очиад аваад эхэлсэн. Энэ одоо сэтгэлээрээ ингэж хайрын мөнгө, хайрын эм тэгтэл 18 хөлттэй нөгөө бүх хор одоо урхыг нь тэнцүүлээд өгдөг Монгол эмээ тоохгүй ингэж явдаг бол одоо мэдлэг мэргэжилтэй тун холбоотой. Тийм учраас юу ууж вэ хэнд очиж вэ гэдгээ жаахан судлаад харьцуул дүгнээд дараад нь тэр саяар нь мөнгө төлж ивэл зүгээр юм болов уу гэж боддог юм шүү. За мэдээч хэрэг одоо эрүүл мэндээ одоо эрүүл авч явахад эрүүл мэндээс ахиж хамгаалахад урьдчилан сэргийлэхэд бол бид бүгдээ өөрсдийн хувь хүний үүргүүд байгаа шүү тийм ээ. Тэгэхээр энэ үүрэг дээрээ бас өөртөө судалгаатай, өөртөө бас нэг өөртөө эзэн болоод нэг юм уншичдаг, мэдчихдэг, харьцуулцдаг байхгүй бол хүний амаар давхиад ерөөсөө өөрийгөө өөр хүн шиг бодоод байж бас болохгүй нэ шүү тийм. За ер нь тэгээд би оюутан байхад манай багш нар ярьж байсан. Өвчтгийг эмчлэхээс урьдчилан сэргийлэх хэрэгтэй гэж. Тэгэхээр нь бид дотроос бодож байлаа. Гэхдээ ингээд урьдчилан сэргийлчихвэл одоо эмч хэрэггүй бол одоо тэгэхээр одоо ер нь ажилгүйдэх юм болов уу гэж. Гэхдээ бүр оюутан байхдаа тэгж бодож байлаа. Тэгээ голцоо орос багш нар хичээл заадаг байсан. Тэгтэл одоо энэ насны мөхөр дээр л хүн залуу зандан цагаас юу идэх вэ, яах вэ гэдгээ бодох хэрэгтэй. Жимс ногоо идэж байна гэдэг энэ хятад ногоо аваад идээд өгөх юм бол хятадууд хэлсэн шүү дээ. Монголчууд хархвалсан байхаа бид одоо эднийг одоо тэжээгээд өхгүй юм. Тийм учраас эдэл ерөөсө хархвалсан гэж. Тэгэхээр энэ пестицид гэдгийг одоо энэ хортой энэ хятад ногоог идчихээс жаахан өндөр үнэтэй, жаахан ахиухан үнэтэй энэ Австрал баруунаас орж ирсэн энэ ногоонуудыг эсвэл Монголдо одоо бордоогоор тарьсан энэ ногоогоо идчихвэл араа урт наслах болоо да. Тэгээд малын мах идэхтэй хүртэл одоо мөнгөс идчихсэн малын мах идэхүү
зүгээр ердийн бэлчээрт тэр мөнгө уснаас хол байсан малын мах идэхүү хүртлээр бодох хэрэгтэй юм болов уу гэж боддгийг. Тэгээд одоо мах гэсээс ер нь бол одоо монгол хүний одоо эрүүл авч явах, монгол хүнийг урт наслуулах, монгол хүн одоо монгол оюун ухааныг одоо өвлж авалт үлдэхэд бол маш их асуудал байна. Хитрхи их одоо өөрсдөө мундаг болсон юм шиг санаад энэ бүхнээсээ холдоод өөрөө өөртөө хорлоод байгаа юм шиг сэтгэл бас төрөд идэг болчихлоо. Энэ миний зөв буруу юу? Яг үнэ. Би саяхан одоо танай Монгол нэг Facebook дээр уншлаа да. Тэгсэн чинь сүү уух юм бол ер нь үхэхээр юм битсэн байна. Одоо Английн нэг хэвлэл дээр гарч ирсэн сүүтэй цай уувал бас одоо ер нь урт наслахгүй гэж. Тэгэхээр энэ одоо манайд мэдлэгтэй хэлний мэдлэгтэй усуд бий болж л дээ. Тэгэхээр энэ гадаадаас юм хуулахтаа ийм гажуудуулсан орчуулгыг хийж ингэж Монгол төмнийхээ үндэсний одоо иж жоох юмроо дайраад ах юм бол хэрэггүй болов. Ер нь сүүн бүтээгдэхүүнээс болоод монголчууд хордож байсан, монголчуудын нас богиносч байсан юм бол байхгүй шүү. За молочны кислота гэдгийг сүүний хүчил гэж жаахан ихсүүл ер нь жаахан сөргнөлөө би тэгтээ энэ нөхдийн бишиж байгаа шиг манай Монгол сүү бол ер нь хор болно гэж хизээч байхгүй дээ. Энэ Монгол үндэснийхээ хоолыг жаахан хөндлөж энийгээ идэж тэгтээ экологийн цэвэр газруудаас авч идэж байх л зүйтэй болов. Түүнээсээр одоо сүүлийн үед яриад байгаа мах идэж болохгүй ногоо идээд вэ гэж. Ер нь мах идэхэд хортой юм байхгүй шүү дээ. Мах идэхэд таргалахгүй, махны уурга гэдэг чинь хүнийг таргалуулдаггүй юм байна. Кремлийн хоол гэж өөр нэр томьёо гарч байсан шүү дээ. Энэ махан хоол идэж турах. Тийм учраас энэ махаа бол ер нь багасгах, мах идэхгүй энэ төр гэхэд бол ер нь нэг айхтар шинжлэх ухааны үндэстэй зүйл биш дээ. Тэгээ бидний үед одоо миний хэмжээнд байгаа зарим нөхдүүд бол докторийн зэрэг хамгаалаад бүтээлүүд хийгээд ингээд батлаад байгаа зүйл маань 20 жилийн дараа инээдэмтэй болж харагдана шүү дээ. Тэгэхээр бид энэ байгаагийн төвшөнд мэдлэгтэй юм шиг зарим хүн харагдж байгаа боловч яг энэ хөгжлийн төвчнөр хэмжигдэх юм бол бидний мэдлэг юу ч биш шүү дээ. Энийг л бол айхтар сайн бодох хэрэгтэй болов залуусууд байна. За бас одоо бид нар сайхан баяр наадман болж байна. Бас одоо та залуу насаас нотхорндоос байсан үе. Ер нь бас баяр наадмын холбогдлолтой таны сэтгэл зүтсэн сайхан дурсамжууд байна уу? Баяр миний охин ч одоо Якут төрсөн шүү дээ. Тэгэхээр сэтгэл нь Монгол байдгийн байна гэж ойлгосон. Одоо 100 болохоор бид яг энэ Гүрж ч юм уу, Азербайджан ч юм уу нэг жаахан байгаль ус сайтай газар шууд амарчдаг. Энэ жил бас тийшээ явъя гэж бодлоо. Охин маань тэгж байна. Аава наадам үүснэ. За тэгэд манай Монголд бол ингээд анх ирэхэд их амархан байдаг. Өдөр болгон поезд явдаг. Өдөр болгон Навушкаас Сүхбаатар орж ирж болдог. Одоо бол 7 хоног 2 хон болчихсон. За тэгээд тэр 2 поезд нолцохгүй бол тэр машинаар явна. Монголд улаан үдээс эрхүүгээс ирэхэд бол нэлээд хүндрэлтэй болчихсон. Онгоцны хөлөөс сойрхоод үзэхлээр 20,000 рублийн дайтай юм байсан талдаа. Тэгэхээр 20,000 рубл гэдэг чинь бол арай хатсан шүү дээ. Тийм болохоор энэ Монгол сэтгэлгээ гэдэг бол хаанч төрсөн тэр генэд байгаа бас байдаг юм байна гэж боддгийг. Тэгэд охиныхоо шаардлагаар Монголд одоо баяр наадмаа үзэх гэж ирээд ингээд сууж байгаа юм. За тэгээд одоо бас манай ТV ардлын манай хамирч зашлаад бас залуу насаа ер нь хүн хаана ажиллаж амьдэрсэн гэсэн монголоор байдсан бэ. Бид бас монголтой хэлэхтэй шүү. Бид бүгдээрээ тийм ээ баяр наадмаа сайхан тэмдэглэхийн тулд бас одоо сэтгэл зүрхээ зориулт юм шүү гэдгийг бас харуулах зорилготой бас энэ бичлэг маань хийгдээд байна шүү дээ тийм ээ. Тэгээд би таныг бол одоо эрдэнтийн хүний чинь хувьд гэдэг юм уу, монгол хүний чинь хувьд гэдэг юм уу, хувь хүний чинь хувьд гэдэг юм уу одоо ингээ олон талаас нь сонирхож одоо сонсоо таны мэдлэг оюун таны энэ одоо сайхан ярьж байгаа амьдарч байгаа амьдралаа сайхан авч явж байгаа ингээ хараад үнэхээр би бахархсан л да. Тэгээд бодож исэн би яагаад энэ сайхан хүнээс ярьцлага авч болохгүй гэж вэ? Би энэ хүнээс ярьцлага авснараа гадаад амьдарч байгаа монголчуудад хэлүүлээд энэ хүнийг сайхан үг хэлэх байх те. Амьдралын жаргал зовлон ийм байдэн шүү. Тэгвэл их нутагтаа ирэхийн жаргал зовлон бас ийм байна гэдгийг бас хэлж байна. Тэгээ өнөөдөр ингээд наадам ингээд болох гээд наадмынхаа одоо хуушурыг идээ тийм ээ ингээд сууж байгаа энэ сайхан олон түмэндээ баяр наадмаа сайхан хийж байгаа хүмүүстээ бас сайхан сэтгэлийн сайхан үг илгээхгүй юу? За ингээд ер нь Монгол төмөн
хүнийхээ тооноос болдгүй юм шиг байгаа юм. Манай монголчууд 3 сая хүнтэй. Якутууд бол ердөө ганцхан сая хүнтэй. 500-аад мянган якут, 500-аад мянган одоо орос янз бүрийн үндэстнүүд байгаа шүү дээ. Гэтэл тэд чинь нодлон жил миний мэдхээр Монгол улсад ирж 13-ны өдөр Якутын наадмыг зохион байгуулсан. Энд 13-нд Монгол улсад одоо Сэргэ гэд модон одоо баган морины уяа гэж монголчууд ярьдаг. Эннийг зоож тэрнийг хөх мөнгө тэнгэртэйгээ холбох ёслол хийсэн. Эндээс үсгэд одоо манай монголчууд бол энэс юунаас нь дутав. Тэгээд энэ дашрамт хэлэхэд бол намайг энэ ТV10 телевизийн одоо нэвтрүүлгээр дамжуулан Монгол түмэнтэй мөр холбож өгсөн явдалд би одоо туйлаасаа их баярлаж байгаагаа та бүхэндээ илэрхийлж хэлмээр санагдаж байна. За бас бид нэр бас одоо Монгол туурхтан гэдэг Монгол дэлхийн одоо өнцөг болон бүрт амьдарч байгаа монголчууд гэж хэлнэ. За их нутгатаа сайхан амьдарч байгаа монголчууд гэд бид нар тийм Монголд 3 сая хүнтэй гэж бид нар өөрсдөө одоо маш цөөхөн юм шиг бодохын бол хэрэггүй юм байна. Дэлхийгээр маш олон сайхан монголчууд байгаа юм байна. Монголдоо илгэхтэй өвчнөө сайхан хүмүүс байна. Монголчуудыг хайрж хүндэлдэг бол сайхан дэлхийн одоо олон байд юм байна. Тэгэхээр бид нар бол өөрсдийнхээ ёс заншлаа, өөрсдийнхээ амьдралын маяга монголоор навж үлдэх тийм ээ. Монгол хамгийн гол нь оюун ухаанаа эрүүл сарвал байлгаж оюунлаг байх нь хамгийн чухал юм байна. Эд хөрөнгө одоо тэг өмсөж зүүх энэ бол яг байдаг зүйл юм байна. Хамгийн чухал нь бол оюун ухаан юм биш тий. Тэр оюун ухаанаа зөв авч үлдснээр тэр Монголд гийн тэр Монгол хөх тал бүсэд байгаа юм шүү дээ гэж миний ойлгосон байна тий. Тэгээд зэрэг бид нар бас ингээд монголчуудаараа ингээд яваад маш олон сайхан сонсож байна. За үүний нэг жишээ бол өнөөдөр би одоо энэ ингэртээ зүйсэн байгаа энэ зүйлт бол сая Якутд яваад ирсэн тэр Исаак Тулмаанд 2019 гэдэг үндэснийх нь баяр наадмын үед бэлгэсэн найзын манд бэлгэсэн сайхан бэлэг байгаа. Энийг би зориуд энд одоо тэдний хувцастай төстэй өнгөний хувцсан дээр өмсч одоо зүйлээ. Тэгээд энэ нэвтрүүлгийнхээ энэ ярилцлагынхаа богинохон ярилцлагынхаа араас бас тэр баяр наадмын бидний явсан аяллалын тийм ээ одоо жижигхэн судалбарыг бас та бүхэнд үзүүлж харуулъя. За бид бас өөрсдийгөө гоочлох биш тийм ээ хитрхи их одоо ойргон зан гарах биш. Харин монгол хүн гэдэг тэр уужуу ухааныг тэр монгол хүн гэж их орноороо бахарах тэр сайхан сэтгэлийг зөв сайхан биедээ суулгаж тийм ээ үр хүүхдтэй хоочтой сайхан авч үлдээж өг дээдс маань одоо ахмадууд маань энэ юм бид нөр үр хүүхдтэй одоо өвлүүлэхтэй үр дээдсээс сонссон тэр үлгэр тусаараа сайхан биет бас хэлбрээр нь тийм ээ боломжтой бол биет хэлбрээр нь одоо сайхан ингээд өвлж ирсэн юмараа ингээд хэлж ярьж сайхан тийм уужуу тайван ухаантай байгаасай гэдгийг одоо өчигөн бодлыг дотроо бодож шингээж та бүхэндээ бас хүрхийг хүслээ. Ингээд өнөөдөр бидний нэвтрүүлгийн хомир залран ирээд бас богинохон ч гэсэн яриа өгсөн танд маш их баярлалаа. За баярлалаа. Тэгээд энэ одоо үзэгч олон маань Монгол түмэн маань наадмаа сайхан хийгээд газар дэлхийн маань сайхан өнгө цэсэн засаж тийм ээ хурдан мордууд маань хурдан байж бөхчүүд маань сайхан баярлдээ жив хадаан гайхуулж одоо шагаа харваа маань мэрэгэн байж сурн одоо онч байгаа сайхан олж тийм ээ одоо Монгол түмэн маань дэлгэр сайхан ингээд наадах болтойгоо. За бидний яг зориод ирсэн хол ойрын зочин бүхэн маань сэтгэл өдрөг байж Монгол бидчүүд ямар сайхан баярлнаад юм бэ? Монголчууд маань ямар сайхан юм бэ? Нөгөө сүүн цагаан сэтгэлтэй үнэхээр хэвээрээ байгаа юм байна шүү. Энэ дэлгэр сайхан нутаг орно. Үнэхээр сайхан юм аа гэдэг энэ сайхан багтлыг баяр багтлыг төвлөсэй гэж хүсэж байна. Ингээд та бүхэн маань сайхан надаарай.